History of Mongolia. Монголын түүх цуврал нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Өмнөх дугаараараа бид Евроазид байгуулсан хүчирхэг хүн гүрний тухай, Атила хааны тухай ярьсан бол энэ удаагийн нэвтрүүлгээрээ бид монголчууд дэлхийд их гүрнээ хэрхэн байгуулсан Чингис хаан сэдвээр ярих гэж байна. Foundation of the Great Mongol Empire. Чингис хаан болон түүний залгамжлагчид дэлхийн түүхнээ анх удаа дэлхийн нэгдсэн их гүрнийг байгуулж олон улс хоорондоо эвтэй найртай амьдарч болох шин дэглэмийг тогтоож хүн төрөлхтний соёл иргэншилд үнэтэй хувь нэмрээ оруулсан байдаг юм а. Чингис хааны тушаалаар бууж өгсөн хот тосгодуудад хүрдгүй байсан бөгөөд монголчуудын иргэшээлд орсон улс орнууд гадна дотны аюул замлгүйгээр амар чимэр амьдарч өөрийн улс орноо хөгжүүлэх боломж нь нээгдэж байсан байдаг. Мөн монголчууд өөрийн шашнаа шууд тулган хүлээлгдэггүй байсан учраас дэлхийн дахны аль ч улс орон өөрийн шашнаа хөгжүүлж шашин шүтэх эрхээ эдэлж байсан явдал бол дэлхийн дахны түүхнээ монголчуудын оруулсан цоошин үнд зүйл байсан юм а. Сая хөрөхгүй хүн амтай Чингисийн монголчууд хүн төрөлхтний түүхнээ анх удаа дэлхийн нэгдсэн их улсыг байгуулсан явдал бол ертөнцийн нэгэн гайхамшиг байсан юм а. The Mongol nobles met for Hurultai, a political or military council meeting, in 1206 at the headwaters of the Onang River. It was the first significant political council of the emerging empire, with the leadership of Temujin at the age of 44. Манай Монголын түүхэнд төдийгүй дэлхийн түүхэнд өөрийн суу алдараа маш тодорхой үлдээсэн хүмүүний нэг нь бол яхахгүй манай их агуу их Чингис хаан буюу Темүжин. Чингис хаан одоо эхлээд одоо ёстой өнөө нэг орондоо унтах явгаа олжлон болоолдож байсан, оттой тэнгэр орчиж байсан тэр одоо үеийг бол цаг төрийн эрхээр нэгэн жолоонд оруулаад олон Монголын овог аймагуудыг нэгтгээгээд нэгдсэн Монгол улс буюу тухайн үеийнхэн чолоор их Монгол улс гэсэн улсыг байгуулж ирсэн. 1206 онд Чингис хаан их Монгол улсаа байгуулад хэд хэдэн одоо томоохон асуудлыг шийдсэн байдаг. Монгол гэдэг нэрийг авсан энэ улс маань ирээвэр хураавар, янз бүрийн шашинтай, янз бүрийн соёлтой. За тэгээд одоо өөрөөр хэлэх юм бол бичиг үсэг нь одоо янз бүрээр нэгдэж өгөөгүй ийм одоо ирээвэр хураавар ястан угсаатангуудыг нэгтгэсэн байдаг. Тэгээ мэдээж хамаг Монгол улс тэг үед бол тийм хүч байж чадаагүй. Альж хэрээд 8 хойно 9 татар гэдэг энэ эдгээг бол одоо асар хүчрхэг байна. According to a researcher, Dala, he founded a united Mongol state under a monarchy, a common writing system, and a shared economy. Зөвхөн 13 дугаар зуунд бол Чингис хааны үед бол их засаг гэдэг агуу хууль баталсан. Энэ агуу хуулийн хүчинд бид эсхий туурахтнаа нэгдэж чадсанаар барахгүй дэлхийн нийтийг нэгтгэх тийм хандаж гарсан. Их засаг хуулинд заасан тэр заалтуудыг бүх их Монгол улсуудыг Монгол гүрний хэмжээгээр Аз, Европ, твийн хэмжээгээр дагаж мөрддөг. Хууль зөрчих юм бол Алтан гургийн хүнж бай хамаагүй одоо нууц төвчний жишээ байгаа шүү дээ. Билгүүдээ Чингисийн авга дайрдаа отгочин нууц чадварсан учраас их хурлдад орох эрхээ гасуулж байгаа. Энэ бол юу гэхээр хууль бол дээрээсээ эхэлдэг юм а. Хэрв одоо Чингис өөрөө хуулиа зөрчих юм уу? Тэдний дүү үр хүүхдүүд нь зөрчөөд ирвэл энэ хууль их засаг хууль бол хууль биш болно гэсэн ийм айхтар одоо логик санааг бол илэрхийлсэн байдаг. Өөрөөр хэл хуулийн өмнө хүн бүхэн эргэдэг шиг гэдгийг өнөөдрийн одоо олон улсын үндсэн хууль бүхэн ийм нэг зарчим байгаа л да. Энэ үеийг үнэндээ 13 дугаар зуунд Чингис хаан дурдчихсан байхгүй юу? Хуулийн өмнө хүн бүхэн тэгш хэрэгтэй байх ёстой гэж. За энийг өрөндийнхэн юу гэж үздэг гэхээр монголчууд ерөөсөө бичиг үсэггүй гэж жаад сая Чингисийн үед одоо бичиг үсэгтэй боллоо гэж ингэж үзсэн байдаг.
Хүннүгэн үеэс эхлээд газрын зүгтээ, Сиамагийн үеэс эхлээд бодох зохиол орчуулж исэн, түргэн үед гэрэл төвшөө басгаж исэн, уйгрын үед бол бурхны шишний ном зохиол орчуулж исэн, Кеданы үед бол одоо жишээлбэл бас л олон зүйлийн ном зохиол орчуулж олон зүйлийн хот сүрэн басгаж исэн монголчууд гинт Чингис хааны үед хүрээд ирэнгүүт бичижгүй юучгүй онон морны ихэн дээр бол нутгалж исэн хитэн бүтүүлэг одоо хүмүүс мэтэр ингэж сэтгэлдэг. Тэгэхээр бол энэ бол яаж тийм гэж таарахгүй. Мэдээж хэрэг магадгүй ер нь Чингис хааны тэр явуулж байгаа төрийн бодлого нь бол юудаал бичиг үсгтэй шууд холбоотой. Тэгвэл төр тулс байгуулна гэдэг бол бичиг үсэггүй байх гэж яагаад ч үгүй. Яаж ч одоо бутсан гэсэн тэр төрийн одоо том зохион байгуулалтыг хийхэд бол бичиг үсэггүй гэж байж болохгүй. Чингис хааны нэг бодлого байдгийн. Тэгээ Чингис хааныг зүгээр Монголын түүхийн талаар нь үнэлвэл Монгол үндэстнийг нэг үндэстэн болгосон, Монгол үндэстний соёлыг бол одоо жишээлбэл Монгол бичгээр гол төлөөлөл болгосон одоо соёлын суурийг тавьсан. Бичгийн хүмүүс болох ёлооч цуцай бусад хүмүүсийг бол өөрийнхөө хажууд байнга байлгаж үйл явдлуудыг үргэлж тэмдэглэж байхыг хэлж ярьж байсан, зарлигдж байсан ийм хүн байгаа. Бидний бол яаж ч утсан энэ одоо нуус товчоос их засаг энэ хуулийг нэлээ сайн ухаарч ойлгож судлах шаардлагатай л гэж боддог. Chinggis Khan founded a powerful state in the homeland of the Mongols, which stretched from the Altai mountain range to the great Hyeongang mountain in the east, the Great Wall in the south, and Baker Lake in the north. Төрийн тэр зохион байгуулалтууд ялангуяа одоо бид нар их ярьдаг парламент төр энэ төр гэж. Тэгээ түүний эхлэл болох одоо тэр их хуралдаанаас эхлээд бусад одоо төрд байх ёстой бүрдэл шинжүүдийг бол 13 дугаар зууны үед монголчууд бий болгосон. The Khurultai was attended by Chinggis Khan's sons, brothers, mother, queen's relatives, military generals, advisors, and officials. The Khurultai was held at the Khan's initiative. It was in reality an irregular meeting of politicians and Mongol elites who advised the Khan. Их хурлаас гадна тэр сэцтийн зөвлөл байна. Мөн Монгол орныг бол тэр баруун түмэн төвийнх зүүн гэж 3 хэсэгт хуваагаад улмаар тэрэн цаашаа 1100 аравтын системд ангилагдаад Chinggis Khan had about 20 tumt units. The left tumt consisted of 62 myangat, which means thousands. The right tumt consisted of 38 myangat, and the central tumt consisted of 101 myangat. Each myangat was built from araft and zot, each with a leader reporting to a higher level leader. This system was inherited from the Huns of 3rd century BC. Үүнийг бол хамгийн гол нь тэр нүүдэлчин ард түмэн анх дэлхийд тэр ийм төрийн бүрдлийг бий болгосноор их онцлогтой. The Great Khan established Hishikting or Imperial Guard, and they were the foundation of a permanent military force. In this way, he made complete political and military reform in the Mongol Empire. Аз Явраа гэсэн хоёрхан том твтэй байсан. Аз Явраа хоёр твийн соёлыг харьцуулах дээр бол дорн дахных нь өөрөөр хэлбэл Аз твь нь соёлын өндөр түвшинд хөгжсөн хүртсэн байсан байхгүй юу? Түүнээ нэг нь одоо яг монголчууд. History of Mongolia. After founding the empire and being proclaimed Chinggis Khan, he launched a military campaign against many countries in Asia and Europe for the consolidation of the country's independence. Тухайн үед бол Чингис хаан одоо хөрш жиргэлтэй орнуудаа элчин томилоод энг тавин найрамдлаар амар амгалан хамтран оршоо гэхэд олонхын хөрш орн зөвшөөрөөгүй. Энэ мосоо хэдхэн монголчууд одоо хинтээ харилцна гэж ингэж аашлах юм бэ гэсэн мэт байдлаар all the wars that Chinggis Khan engaged in were caused by others. When he founded his new powerful state, his powerful neighbor, the Qing dynasty, rejected the Mongol state and demanded that he pay tribute.
In addition, the Qin dynasty always had a policy of dividing the nomadic tribes and encouraging rivalries among them, boycotting trade and preventing them from uniting in strength. All of these factors led to a military campaign. Тавгууд улсыг Чингис хаан мөхөөсөө гэж. Тэгээ тавгууд бол Чингис хаантай хамтарч байлдах, хамтарч одоо бусдын эсрэг тулдах тухай хэд хэдэн гэрээ бас байгуулсан байсан. За энэ тулаан болох үед Чингис хаан Илчээ мордус. Тэгэхэд хэд хэдэн удаа нийжгээд удаа тавгуудууд бол гэрээнд заасан үүргээ биелүүлээгүй. Харин Чингис хааныг өөрийг нь доромжилсан. The Mongol campaign against Western Xia from 1207 to 1209 was the beginning of the campaign against the Jurchen-led Qin dynasty. At that time, Western Xia was a strategic hub for the Silk Road linking the West and East. Энэ дэлхийг хамарсан эдийн засгийн гол хөшүүрэг болох арилжаа худалдааг бол монголчууд бий болгосон. Ингэснээр нөгөө нэг вар барууд гэж нэрлэгдсэн ард түмэн маа дэлхийн ард түмнүүдийг хооронд нь холбох арилжаа худалдааны замаар энэ замыг бий болгосон. За тэгвэл тэр торгоны зам бол 13 дугаар зуунд яг Монголын хяналт дотор байсан. Хар хорноор дамжаад тэгээд одоо Шинжангаар дамжаад одоо баруун Европод одоо хаа хүрдэг чинь тийм ээ, Гарман хүрдэг ч юм уу, Англи хүрдэг ч юм уу. Энэ замыг монголчууд 13 дугаар зуунд бол хяналттай авсан. Маш амар амгалан 18-тай охин зүгээр сайхан нүчгийн шаа нөмрөөд энэ замаар уут дүүрэн мөнгөтэй аялахт бол ямар ч хүн сайхан ухаарад хүнээ нүд баясна л да. Гэхдээ тэр мөнгөний дээрэмт аюулж явуулан байсангүй. Энэ бол Монголын тогтоож өгсөн амар амгалан гэж. Тийм учраас одоо 13 дугаар зуунд энэ торгоны замаар, цайнаа замаар бол Аз Европын соёл бол харилцан уулзсан. Энэ уулзалт, энэ жолголтод бол монголчууд түүхэн үр гүйцэд гэсэн Өрөндийн жуулчид тодорхой тэмдэглэсэн байна. Монголын эзэн гүрний ая замыг хад ай хавь байхгүй. Мөнгө хулгай зэлгээд алдах юм байхгүй. Ийм болгосон. Тэгэхээр чи нэг эдийн засгийн одоо хөгжил хүчтэй байхаас өөр арга. Бид нар порт бол тэгж хэлсэн байдаг. Өнөөгийн ертөнцийг байгуулсан эзэн Чингис хаан гэдэг ном бичсэн. Тэрэн дээр бол тэгж бичсэн байна. Европ Азийг холбосон жирийн нэг овог аймгийн байгууллагаас илүү гарсан чөлөөт худалдаанд үндэслэгдсэн дэлхийн том одоо зах зээлийг бий болгох гэж явжээ гэж. Altan Khan, the ruler of the Qin dynasty, sought to submit to Genghis Khan, paying him tribute as their overlord after the Mongols defeated the Western Xia. But Altan Khan soon broke the agreement and killed the envoys sent by Genghis Khan. Тэгмээс өмнөд хөрштэй харьцтай бол бас тийм хэрцгий догшин харьцаагүй шүү дээ. Илч явуулсан. Баруун зүгт одоо харизм илч явуулсан. Айлд улс төр дипломатаар одоо зөв хөрш сэргэлдээ улс орн байна бид. Худалдаа эдийн засгийн харилцан ажиллаа, хамтарч ажиллагийг илч явуулахад харизм нь бол илчийн гисгээс. Өмнөд алтан улс муу ялгаахгүй илчийн хорвос. Genghis Khan attacked the Qin dynasty again in 1214 as an act of vengeance. Хүсье гэж би байлдаан хийгээгүй. Хүрлцхийн эрхээр би дайлахаас зөөр аргагүй болсон гэд. The secret history of the Mongols tell us that Genghis Khan himself led the main Mongol army to Tungon Pass to attack the Qin dynasty and sent General Jebe to capture Chapchial Jiong Pass. When Genghis Khan arrived at Tungon Pass, he found so many Chinese soldiers that the ground could hardly bear the weight of them. However, the Mongol army defeated them and slew the Chinese soldiers until they were like heaps of rotten logs. Чингисийг насан туршдаа судалж явсан Владимир Цов нэгэн удаа өөрөө дуу алдаж хэлсэн байдаг. Ямар их хүч, хаанхын хүч, юуны одоо учраар монголчууд тийм цөөхөлөө ээж энэ дэлхийг эзэлсэн байдгийн бэ? Энийн учир шалтгаан нь юундаа гэдгийг бэ гэж дуу алдсан байдаг гэж.
When Altan Khan learned that his troops had been destroyed, he fled Zhongdu, modern-day Beijing, and retreated to the southern capital, Nanjing. After that, he submitted sending large amount of golds to ensure peace. He sent his own son Tenggir to Chinggis Khan with a few companions to act as sentries. With Altan Khan subjugated, Chinggis Khan withdrew his army. Монголчууд үнээр дэлхийн хоёр том гүрний бай болгосон. Энэ үл үнэн. Энэ одоо энэ гетийн ардсан бол талархаж байгаа монголчуудад. Таны Ховлаа хааны үед, Чингис хааны үед Тархай Батархай манай хэдэд бол тан болсоос 500 жил Тархай Батархай байсныг та нар нэгтгэж өгсөн шүү гэд. Тийм учраас хэдэд бол Чингис хааны чинь бүр заримдаа өөрийн үндэснээ Баатар болгоод байгаа шүү дээ. Ховлаагийн чинь манай хаанга үнэлээд байгаа шүү. When Chinggis Khan rose to power, he refused to pay tribute to the Jin dynasty. According to researcher Dalai, the Mongol conquest of the Qing dynasty was a series of wars carried out in 3 stages. The campaign under Chinggis Khan from 1211 to 1217. The campaign under General Mughal from 1217 to 1233. And a campaign led by 2 sons of the Khan, Ogodei and Tolu, from 1229 to 1234. хамгийн гол нь Чингис хаан дэргүүтэй монголчууд тэг инх тайван амгалан тийм зам харгуу газар нутгийг бий болгосон. За монголчууд мандахаас өмнө Аз Европ хоёр твтэй байсан ч гэсэн хоорондоо хаалттай, хязгаарлалтай хэн айлнаа баг мэдгүй тийм төвшөнд байсан. The Khwarezm Shah Muhammad, who heard about Mongol victories over the Jin dynasty, sent emissaries to Chinggis Khan to check on the accuracy of the news and to learn about the Mongol army's strength. Chinggis Khan welcomed his envoys with respect to his military field camp in China. Чингис хааны бас нэг онцлог бол элчин нарыг хязаа шалж байгаа. Элчин нарыг бол бүр дайл цайлаад ямар ч одоо хэл авчирсан байлаа дайл цайлаад бүр сайхан хүндэтгээд буцаагаад явуулдаг. Чингис хааны энэ тогтоосон дэг жайг бол хожимын дэлхийн улс орнуудын дипломат харилцааны маш тодорхой дэг жайг болсон. Элчийг ямар ч тохиолдолд ямар ч дайсан улс орнууд алж яадаг. Энэ бүх дэлхийн 1-р, 2-р танд бүх юм уламжлагдсан. Тэгэхээр энэ дэг ёсыг тогтооно гэдэг бол асаг их агуу хүн гэж. Тэгээ пайз өгдөг тийм ээ. Тэр манайхан гэргээ гэд нэрлэдэг. Алтан пайз, мөнгөн пайз эдэн ч өгдөг тийм үү. Тийм юутай хүнийг бол алж болдгоо. Өөрийнхөө элчин нарт бол хэн одоо тийм пайз олгож ирсэн шүү дээ. Тэр бол одоогийн дипломат паспорт. Chinggis Khan asked Khwarezm Shah's envoys to convey his words to secure a general peace and establish free trade between the 2 countries. He bought all of the goods they brought at higher prices. Then he sent his own envoys and 3 merchants to the Khwarezm Shah to convey his message. Хүнийг хэлсэн үгэндээ хүрэхийг шаарддаг. Тухайлбал одоо Чингис хаан чинь Хорезмын хаан тус руу худалдааны нэг 100 элч илгээсэн шүү дээ. Худалдаа 8 хий хамтарч цаашлаа одоо харилцаж бай гэсэн. Яагаад гэвэл Чингис хааны 100 элчийг алсан. Дараад нь одоо Яналчукийг нэхэмжлэж хурж ирсэн алтан гэргээтэй тэр одоо төрийн одоо тэр юуг элчийг бол одоо Чехийн огтлж, Хормойгийн огтлж, заримыг алж ингэж буцаасан байдаг. За ийм учраас бол Чингис хаан алтан аргамж тасраагүй цагт бол өчиг асууна гэж ингэж одоо явсан байдаг юм аа. Chinggis Khan was very angry with the actions of Sultan and said that he was not a king but a bandit. Чингис хаан бол одоо тэр орны зарим төвчдийн бичлэгчлэн эзэлсэн улс орон хотоолгоныг сөнөөдөг байгаагүй. Би түүхэн баримтаас түшиглээд үзэхэд Дундад Азийн хотууд гэхэд жишээлбэл Хорезмын хаант улсын бүрэлдэхүүнд байсан хотуудаас ганцхан хотыг өөрийнхөө зэрэгтэй тайлж одоо эвдлэх тушаал өгсөн байна. Чингис хаан Хорезмд хийсэн аян дайнд Атраар хотыг бол үнэхээр
цус урсгаж авсан байдаг. Атраар хотын амьдрал суугчид нь оршин суугчид нь хүртэл эцсийнхэн төвийг шидчихсэн гэж одоо сурвалжуудад үлдсэн байдаг. Genghis Khan had no choice but to confront Khwarezmia, a great empire that covered modern-day Iran and most of Afghanistan, and stretched from the Aral Sea to the Persian Gulf in the south to the Pamir Mountains in the east and the Zagros Mountains in the west. Бүх одоо юунуудыг хөрөнгөтэй язгууртнуудыг бол одоо талбай дээр цуглахыг бол одоо дуудсан байдаг. За ингээд тэнд бол 270 гаруй одоо язгууртан баячуу цугларлаа гэж ингэж хэлсэн мэт. За тэгэхэд бол Тэмүжин хаан Чингис хаан юу гэж хэлсэн бэхээр намайг энд хэн авчирсан бэ гэж. Аллах авчирсан юм аа. Аллах бурхан намайг илгээлээ. Яагаад гэвэл эд яналчуг болон бусад одоо энэ язгууртнууд ч юм бол дэндүү шуналтай байсан учраас бол тэр одоо шунлыг цэгцлэхийн тулд намайг илгээлээ гэж ингэж хэлсэн байдаг. The Mongolian army was making its way to Khwarezm in the 3 separate divisions. In 1218, a small diversionary detachment led by General Jebe arrived in Khwarezmia ahead of the army. Shah Muhammad II himself led his elite forces to crush them for a glorious victory, but failed due to Jebe's brilliant tactics and daring maneuvers. After that, Sultan was never directly involved in any battle against the Mongol army. Гэхдээ 13 дугаар жуунд бол монголчууд ерөөсөн нарийн бүртгэгээд ерөөсөө 2 сая монгол хүнээс даваагүй. Монголчууд хүн ам хийчөөдөн шүү дээ. Бүх чирэг нь одоо сорволжийн мэдээгээр 110 мянган чирэгтэй. Тэгээд дэлхийг ижил нэгдэг шиг сонирн байхгүй юу? It is said that Khwarezm Shah's army numbered roughly 400,000 and its population was around 20 million. Although the Mongols were relatively small in number, they were well disciplined and were commanded by legendary generals who were loyal to the Khan. Тэр Чингис хааны бас сургаал хэлсэн үг нус төвчөн дотор байдаг л да. Эцсийн далаа тэнгис хүртэл очиж энх хамрыг тогтоох явдал миний зорилгоо гэж. За тэгвэл Чингис хааны энэ одоо олонхын жохоол дээр бол одоо байлдан дагуулал гэж юм л да. Одоо манай актимч наран гэрэл гой энэ төр бол энэ бол одоо дохнуулах аяндаа байсан юм а гэж бичиж байгаа сүүлийн үед. Ер нь зарим барууны эрдэмтэн ч гэсэн ингэж үзэж байгаа. History of Mongolia. The Mongol forces led by Genghis Khan and his son Tolu successfully traversed the seemingly unpassable Kizilkum Desert and arrived at the gates of Bukhara. It was March in 1220. The city was defended by a garrison of 20,000 men. After Genghis Khan besieged Bukhara for 3 days, the city's defenders attempted to break the siege, but they were crushed in open battle. The city governor, who fled with some soldiers, was caught and beaten by Mongol soldiers near Amudarya river. Genghis Khan and Tolu took Bukhara in such a short time, and it is regarded as one of the most successful surprise attacks in the history of warfare. За харин одоо бусад одоо хотуудыг Бухар хот тэр үзэсгэлэнтэй хотуудыг бол буулгаж авч яг тэр хэвээр нь үлдээсэн байдаг. The fall of Samarkand. When the Mongol army arrived at Samarkand, there was a large force consisting of a garrison of 60,000 men, 50,000 elite Turk soldiers, and a Tajik army of 110,000 men to defend the city. But they were psychologically weak compared to the small Mongol army and were defeated. Гэтэд сорвол дээр бичгээд Монголд бол явган чирэг байхгүй. Бүгдээрээ морд чирэг. Тэгээ Монголын хүүхдүүд морины нуруунд дээр чирэгээр болдог гэж. 3 насны дээр морины нуруунд дээр явдаг гинэ. Тэгээд одоо баруун евро хүртэл одоо энэ чинь яг аяндаа байлдааны шугамар явахгүй. Тэр чи одоо энд амарж, нүүдэлж, бэлчээр ус дагаа явж ин тэгээд за нэг 4-5 жил 7-8 жил аялахад 13 дээр ирвэн. Азаасан евро төрчихдөг юм байна л да.
In reality, the high priests of Samarkand asked to surrender to Genghis Khan because they knew that they couldn't last for long against the unrivaled Mongol force. Тэгвэл монголчууд бол ерөөсөө нэжилсэн газраас хүчээр солиод тухайн орон одоо чи алав татвараа нод өргөн гэгтэр өвөл намайг одоо ерөнхий эжин хаанаараа хүлээн зөвшөөрвөл тухайн газрыг чигээл нэг дарагч ч юм уу нэг мянгатын юм уу төмтийн ноён томдоод чиг явдаг байсан байна л да. Жиггүүд эн чинь нийт хүн ам нь 2 сая хүрэхгүй чирэгнэ гэхэд нэг 100 мянган чирэгтэй тэр бүхний эдлээ сууж чадахгүй шүү дээ. Conquest of the cities in the lower reaches of the Sirdarya, the campaign of Zuch, the eldest son of Genghis Khan, was successful and he captured the towns of Signak, Jand and Yanikant without strong resistance. Өөртөө бууж өгөөд ээр найрамдах бодлого барихт нь сайхнаар хүлээж авч ингээд тэр хотыг амар тайван орхидог бас тодорхой тооны дарангуулагч захирагч зэрэг орхиод явдаг юм байсан. The Mongols needed to establish an administration system in their occupied territories. To do so, they were tolerant of the religious beliefs of indigenous people, and they took measures to exempt some from paying the tribute and use some skilled people for administration. Genghis Khan им их гүрэн үсгийн байгууллагатай маш мэргэн хүн байсан. Мэргэн хүн байхдаа хажууд байгаа түшмэлүүд бас их мэргэн бас их ухаантай суулсан. То жишээлбэл хятад улс тэгээд баруун тэндээс ланин шашинтнуудаас дараах хувилай хаан бас им бодлогыг явуулж байсан. Олон мэдлэгтэй хүмүүсээр түшмэд хийгээд тэгээд сайн баатруудаар до ёсөнөрлөг биш тий бас дархан цол олсон хүмүүс байна. Ийм учраас маш ухаантай эзэн гүрэн байгуулсан. Мусульманы шашны 2-3 элчийг ялангуяа тэр Махмуд Ялавчи гэж хүнтэй их дотносож сүүлдээ бол Махмуд Ялавчи чинь Чингис хааны одоо элчээр дунд даад сууж байлаа. Би зүгээр Монголын түүх уншсан явт дундаа монголчууд 13 дугаар зуунд үнэхээр агуу бодлоготой л байжээ гэдгийг ойлгосон. За тэр бодлого бол тухайн ард түмний бас гомдоохгүй тэр хүн бас хүлээж авна. Гэхдээ нэгсэн нэг шисжин байх ёстой улс төр гэдэг. За чи намайг эжин хаанаараа зөвшөөрөөд алав татвараа барихтаар өвөл чи өөрийнхөө амьдралаараа Христосын шашинч байна уу, Ладын шашинч байна уу, нодууд хадгүй. Чи тухайн үед алав татвараа тул чивэл миний хараа хатвалс эсвэл миний одоо тухайн үеийн хэллэгээр боолч юм уу тийм аа гэдгээл хүлээн зөвшөөрөхтөр хөл болно. Тэр нь тухайн чагдан дэлхийн энх хамгааллыг тогтооцсон байхгүй юу? The conquest of Urgench. In his book Black Legend, the Russian scholar Lev Gumilyov wrote, "The Mongol war against the Jurchen Empire began in 1211 and ended in 1235. This was a long time. However, the Khwarezmian Empire, which covered Central Asia, Iran and Afghanistan, was defeated in only 4 years. The population of the Khwarezmian Empire was 20 million, while the Mongolian Empire had 700,000 people. Quickly, also without noticing us as the enemy, a Mongol army of 30,000 men pursued the escaping Polovtsi, passing through our Russian land and then through Poland, Hungary and Bulgaria, and then they returned home. This was only one of expeditionary corps of the Mongols." Монголчуудын эзэлж авсан улс орн ахиж цаашаа дайн тулаан болдгоо байсан. Өмнө нь дайнтай байсан бол дайн зогсдог байсан. Нөгөө талаар их амар тайван байдал ямар нэгэн хэмжээгээр тухайн улс оронд бий болдог. There were approximately 700,000 people in the land of Mongolia in the 13th century, but they split into different tribes with different levels of culture. Their beliefs were also different. For example, shamanism, Tibetan Bon, Nestorianism, Manichaeism, and Buddhism were practiced. Чингис хааны талаар бол манай түүхчид бичдэг, гадныхан ч ярьдаг. Бүх шашныг бол одоо их тэгш үздэг. Аливаа нэг шашныг онцгойлож
тусгаад нь гаршуулдгүй гэж. Одоо Чингис хаан чинь 13 дугаар зуунд Хеттийн одоо бомбын шашны том төрөв чанчин бомбыг урлаач дундад даас байлдаа хийж явж байхдаа. Тэгээд одоо чанчин бомбоос одоо тэр бомбын суртахууныхаа үүднээс ном айлжээ. Тэн дээр Чингис хаан агуу хэлсэн. Гетийн ард түмэн бомбын суртахууны шүтг нь манай монголчууд тэнгэр шүтгэхтэй утга нэгэн байна. Ийм учраас ер нь угсаатан бүхнээ соёлвол ижилхэн тэгш өртөгтэй байдгийн байна гэж. Энэ байдал нь бол түүнийг бас дэлхийн техник эзлэхэд чухал нөлөө болсон. Тэгээ Чингис хааны нэг агуу бодлого багш дэлхийн нийтэд тогтоож өгсөн. Хүн бүхэн шашныг эрх чөлөөтэй шүтэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо шашны талаар эргдэгш дэгш бодлого явуулна гэдэг чинь шашин суртахуун бол соёл адилхан үн цэнтэй гэдэг бодлогыг тэр үед дурдчихсан байхгүй дээ. All scholars agree that Genghis Khan was an emperor who shook the world, a great military genius and a conqueror. Энэ Чингис хааны байгуулсан улс гүрний хамарсан үндэстэн угсаатны тоо. Хоёрдугаарх нь энэ оршин тогтносон улсынхан цаг хугацааны хэмжээ. Гуравдугаарх нь улсын газар нутгийн хэмжээ. Энэ бүхний тоон үзүүлэлтүүдийг харахад дэлхийн одоо ямар ч одоо тэр их гүрнүүд, их хаадуудын хийсэн үйл хэрэгээс хамаагүй илүү байдаг. Хэмжээний өвдөж тэр, цаг хугацааны өвдөж тэр. Сая хүрэхгүй хүн амтай монголчууд дэлхийг мороор эзлэнэ гэдэг бол үнэхээр юм бас хэцүү зүйл. Нөгөө талаар бол дэлхийн төр тусыг байгуулж энэ эзэлсэн улсуудаа захирна гэдэг бол бас одоо нүсрэх том ажил. Энийг бол хэр оргийн бүтээх хэрэггүй. За Гитлерийн одоо энэ босгож исэн энэ одоо улс яагаад ийм амархан задран улс юм бэ гэхээр дэндүү их харгисал, дэндүү их одоо алан хядлага. За тэгвэл Чингис хааны сая хүрэхгүй монголчууд дэлхийг 200 гаруй жил одоо өдөртөн залж явсан нь бол харгислаар байсан бол хоромхон зур мөхөж унах байсан. Яагаад гэвэл хүн амынхаа хувьд ч гэсэн монголчууд тэр олон одоо хүн амтай дэлхийг бол эзлээд тэр олон жилээр нь харгисаар захирч авч өгнө гэдэг бол яагаад ч байж боломгүй зүйл санагдаж байна. Тэгвэл дэлхийн түүхэн Чингис хаан ямар хувь нэмэр үзүүл вэ? Тэргээ одоо өнөөдөр Монгол судалж олонхын эрдэмтэн хүлээн зөвшөөрж байгаа. Дэлхийн түүх монголчуудаас эхэлдэг гэж. Энэ үл зүгээр нэг гаргалгаа биш. Үнэхээр дэлхийн түүх монголчуудаас эхэлсэн. 13 дугаар зуунд бол дэлхий дээр зөвхөн Аз, Европ гэсэн хоёр тип байсан. Өөрөөр хэлбэл Чингис хааны үед дэлхий дээр хоёр тип байсан учраас монголчууд дэлхийн талыг биш дэлхийг эзэлсэн гэж. In the empire of Genghis Khan, the roles of intellectuals and warriors were valued. There is an unwritten law that the golden age of history comes with the rise of any state at its peak, when the mind is stimulated with freedom. Accordingly, the golden age of Mongolia came at that time. Монголын түүх цуврал нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар өндөрлөж байна. Өнөөдөр бид монголчууд дэлхийд их гүрнээ хэрхэн байгуулсан болон Чингис хаан сэдвээр ярьсан. Дараагийн сэдвээр бид Чингис хаан хэн байв гэсэн сэдвээр ярилцах болно.